Улсын хурлын дарга эрх эмшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 18-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх хэсгийг 2023 оны 3-р сарын 24-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хороо 2023 оны 4-р сарын 25-ны өдрийн уралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-10-р хэсэг заасны дагуу хуулийн төслүүдийг зүйл бүрээр хэлэлцээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Гэ Тэмүүлэн хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн зарим заалт болон хамт өргөн мэдүүлсэн төсвийн доктортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг дэмжих боломжгүй талаар Улсын хурлын гишүүн Бэ Пүрэвдорж уг хуулийн төслтэй хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг дэмжих боломжгүй талаар гаргасан зарчмын зөвтэй саналаа тус тус тайлбарласан болно. Хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны саналд өгнөлт Улсын хурлын гишүүн Пүрэвдорж Гэ Тэмүүлэн Бэ энх хоёр нараас гаргасан зарчмын зөвтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрх эмшүүдээ хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны саналд өгнөлт зарчмын зөвтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж гээд та бүхнээс хүсье. Баярлалаа.